Ингээ ороод device printer гэдэг ингэж ороод за тэнгууд энэ дээр 230 см гэдэг юм тийм энэ дээр энэ mouse-ны баруун төвчийг дараад mouse хайраа гэсэн тийм тэгээд энэ printing энэ рүү ороод энэ үндсэн өөрөх нь нэртэй хэсгийг сонгоно за тэнгууд гэж энэ дээр энэ гурван хэсэг юм байгаа а энэ дээр хор аль нэг хор нь дууссан бол чигт гарах хэрэгтэй улаан чигт за тэгээд энэ өндрөө ороод энэ клин гэдэг юм тийм. Энэ клиник аханда дараад старт гэдэг. Ингээд татуулна. За ингээд татуулсны дараа за энэ үл би татруу татуулсан байгаа тийм ээ. За тэгээд татуулаад дараа нь принтерийнхаа нөгөө юг одоо саяны би тест гаргасан шүү дээ тийм өмнө үг. Тэрийг гаргахын тулд энэ биш энэ дээд клин нэг гаргах шүү. Энийг дарангууд хонда тэндээс тэр саяны тест гарах өөр гарч ирэх юм. Тэгээд тест бүрэн гарсан тохиолдолд чиний хор аль нэг хоронд тасарч байгаа бол дахиад энийг дараал. Тэгээд бүрэн саруулаа. Саруулаа. Тэгээд нэг 2 3 савсан дараа энийг дарж үзээл тэгээд тест явуул үзээл. Тэгээд батчих. За. Тэгээд. За аливаа нэг юм хөвлөхтэй. За аливаа нэг хөвлөхтэй одоо ингэ ингээд энэ дэр би юу дэр яах вэ? Нөгөө мэйлээсээ чи нөгөө Монгол гарахлаад татчих. Тэрийг авчих. Мэйлээсээ. Тэгээд.